Улсын хэмжээнд хавруулалт өндөрч нийт нутгийн 80 гаруй хувьд цасан бүрхүүл тогтоод байна. Цаг уурын байгууллагаас гаргасан зуудын үнэлгээгээр энэ сарын 10-ны байдлаар нийт 20 аймгийн 190 сум нийслэлийн 2 дүүрэгт нөхцөл байдал хүнд байна. Засгийн газраас хавруулалт өндөрч зуудын байдалтай улсынтай холбогдлоо өнгөрсөн 7 хоногт гамшигтай хамгаалалт өндөржүүлсэн бэлэн байдлын зэрэг хэлжүүлсэн. Тэгвэл хавруулалт өндөрсөн аймаг сумдад хүргэх өвсдөлжил очсон тусламжийн цуваа өнөөдөр хөдлөлөө. За Монгол Улсын засгийн газраас өндөржүүлсэн бэлэн байдал зарлж үйлчлэлт хүндэрсэн аймаг суманд одоо үйлс тэжээлийн улсын нөөцөөс хүргэх ажлыг бол өнөөдрөөс эхлүүлж байна. За яг одоо энэ толготод байдаг улсын одоо нөөцийн бүсээс бол зүүн аймагуд руу чиглэсэн одоо үйлс тэжээлийн тусламжийн цуваа бол хөдөлж байна. Монгол Улсын үндсэн хуулинд бол мал сургуул үндэсний баялаг мөн бөгөөд төрийн хамгаалалтанд байна гэж заасан байдаг. За энэ хагуулгаараа малчдын одоо өвөлжилт болон хавржилтын асуудал бол зөвхөн тухайн малчдын асуудал биш, энэ бол манай Монгол улсын үндэсний баялагт бас одоо заналхийлж байгаа ийм агуулга гэж том агуулгаар нь бидний хувьд бол одоо ойлгох учиртай. За энэ жилийн хувьд бол одоо 20 аймгийн 190 гаруй суманд бол хавржилт нэлээдгүй хүндэрлээ. За энэ агуулгаараа өнөөдрийн байдлаар улбар шар түвшинд одоо гамшигын түвшинд шилжүүлсэн гэж ойлгож байна. За энэ нь өөрөө юу гэсэн үг вэ гэхээр засгийн газар, улсын онцгой комисс, орон нутгийн удирдлагууд, за дээрэс нь одоо аж ахуй нэгжүүд бүхэлдээ одоо хуулийн дагуу өндөржүүлсэн бэлэн бэлтгэлийн хүрээнд одоо хамтарч хавржилтыг одоо хамтдаа даван туулах ийм чиглэл рүү орох одоо эрхцүү орчин бүрдсэн гэж ойлгож болно. Засгийн газрын нөөц байгаа, за мөн орон нутгийн дундын бүсийн нөөцт байгаа бүх одоо боломжит хэрэгслүүдийг бол малчин өрх, гэхдээ бүх малчин өрх биш, хамгийн хүнд байгаа малчин өрх рүү бол гаргаж байгаа гэсэн.